Тоглолоо. 99 80 тоглоно. Манайхаан. Намаараа мэдүүлэг өгөхдөө би хүүлэнгээ идээгүй байхдаа өгсөн. Ундаа ууж ноош идсэн гэсэн. Тэгвэл хийд идсэн байж би заавал чипсээ дуустал хүүлэнг иддэг хүн. Миний чипс дуусаагүй байгаа л гэж. Тэгснээ. Аа, ийм хүнтэй хамт тоглохгүй. Манайхаан Жон өлсөндөө идсэн юм шүү гэлээ. Ах нь за тэгвэл пудинг хийж идвэл ой санамж чинь сэргэх байх гээд гал тогоондоо ороод шараагаад хөргөөгөө сэлж өгнө. Үнэн ажилсаг гар юм. Омаро За. гэсэн чинь дон гэж нэг юм санагддаг шүү. Таахан өчигдөр орой орж ирээд пудинг чинь хийлээ шүү гэсэн чинь Омаро үгүй би одоо идэнэ гэж шал нойрмог болж ирсэн. Ээ чи өөрөө идсэн байгаад гэсэн чи аймаар гэмгүй царайлаад инээснээ таны хийсэн пудинг ядтай амттай. Нэг өдөр Омаро видео бодсон байжээ. Ах нь оо орондоо ороод удахгүй дандаа ингэж яах юм гэж бодож байсан чинь гэнэт найзаа танайд ирсэн юм байна. Ах нь орондоо ороод залууны өрөөнд ёо толгой өвдөд байна гэсэн. Гэхдээ миний ах намайг өдөржин асрана те гэж гэрэлтэй инээнэ. Ах нь ажилдаа явах гэсэн чинь битгий намайг орхиоч агаа гэж бөөн юм болдог. Чи тоглоом тоглож байгаад ээжсээгээ унтраалгүй унтаад ханиад хүрсэн байж дахиж битгий тэгээрэй гэж гарна. Умараа би ахад дургүй хүрчихлээ гэснээр өгөөж очиод зурагтаа үзээд хэвтчихдэг. Маргааш нь манай хүн зүүн. За, хурдан орооч. Жаахан хөгжөөд нэг байж байгаад бол за манайхаан хөгжчөөд. За манайхаан бичлэгтээ эргэн ирлээ. Нэ энэ бүр тэшүүр юуны тэшүүртэй болсон байгаас. За энд байгаа ийм бэлэгнүүдийг авнаа. Бэлэгнээс бандаж, хоёр бандаж. Йоо, хэнд ч хэрэггүй баялаар суг. А дахиад bandage бол хэрэгтэй шүү. Я дахиад bandage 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 bandage. No, bandage биш байна. Fuck, bandage биш байна. Энийг ухлаа. Эндээс bandage гарч ирээсэй. Энд ингээд Санта ингээд өвөл болж байхад нь Санта осолдоо Сантагийн анагаанууд нь энэ дээр ингээд мод содон дээр ингээд авираад гаццсан л юм байл л дээ. Йоо, энэ альфа чинь ямар ядраатай юм бэ альфа чинь. Энэ альфа чинь сүүлийн үед аймаар их гарч ирж байна. Ард дуу явж байна уу нэг хүн тоглож байгаа юм шиг дуу. Бэлүүнүүдийг бүгдийг идэд идэд явна. Ой, хэрэгтэй шүү дээ. Надад нэг туулайны арьс байна. Энэ арьсаараа юу авах вэ? Аа. Мапан дээр өө алтан авдар нээч нэг буцан энэ гэлснээч. No. Нэг буцаан бүр алтан авдар нээч бүр юу авсан бол тэр. Тэнтлийн захад байдаг шаасан нөгөө алтан авдар нь. Тийм аймаар хоолой гаргаад байна. Овтей дээр нь тоглоно гэж байгаа би мартцаа тий. Тэгээд өнөөдөр ингээ автадынх нь дараа маргааш нөгөөдөр нь тоглож байна. Автад урд болсон гэсэн чи юу вэ? Энд бүр юу ээж идэг шаасан нөгөө алмазны. А тийш зогтоорой. А тэр барилга дотор байгаа юм байна. Тэр барилга руу орохгүй бол болохгүй юм байна. Энэ дээр авирах яагаад ийм хэцүү байдаг юм бэ? Буруу тийш ороод эргэлжлээ. Finally, bro. Oh my gosh. Okay, trying to get the last kit. Then we're gonna try to get that anvil area where we get the hammer. Oh my god, awarded two diamonds and I found them. Okay. Энэ дээр алтаа авдраад байгаа юм биш үү? One down, two down. Хурдан өглөө болоосай, хурдан өглөө болоосай. Bear, switch to this one. Come on. Revolver, revolver. Oh, he even goes to the bear trap. Really? Hold up. Laser cannon. Bro, I was shooting. Okay, this is really getting weird. Hold up. Come on, can you guys go in the bear trap, please? No. I got a scythe, doesn't matter. Come on, can we scythe them? Scythe, get some life steal. Easy. Намайг дэмжүүлээч. За манайхан намайг нэгэн ирж амилуулсны дараа уулзацгаая бай. Тэгэхгүй бол их цаг ороод байна. Манайхаан би хүлээсээр л эднэр одоо ямар аймар бандаж олж өгдөг юм бэ? А бандажтай нааш аваад андаа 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 манийх эмчилчихлээ. Яа. No, хурдан эмчлээч. Яа манайхаан хэдүүл амжилттай боллоо. And he said that if the video got 15K likes and everyone subscribed, he would play with a random person who wrote Rusty in the comments. So give the like. Today I went inside. Үнц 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 гэдэг хэлсэн манайх. Only old timers will understand. We started playing right away. He went to get fuel for the fire. Бараг 3 цаг хийчлээ заа юу. I wrote, "Bro, what the heck is this?" He wrote, Би энэ бичлэгийг 3 цаг хийчлээ. Нөгөө нэг амилуу хүмүүс ингээ амилуулахгүй байсаар иж 1 цаг хэд минут болчлоо. Би эндээс гарлаа. Гараад юу вэ? Өгчүүд андуудаа. Going to the lava biome, and he said he would stay at base. When I got to the lava Нэр нь орон дотор а шахах юм. Йоо, энэ 30 алмазаар юу хийх вэ? Энд үгэн маань нь хардаа. 80 алмаз л дутаад байгаа. Э, энийг авахад 80 алмаз л дутаад. 80 алмаз болчвол гоё яахгүй юу? Бүр 80 алмаз бүр юу ягдсан? Үгүй ийшээ орохгүй байна. Яагаад ийшээ ороод байгаа юм бэ би? Нөө ийшээ явж болдог байсан яагаад болохгүй байгаа юм бэ энэ чинь? Энэний арагшаа хоо ийшээгээ бас хандаад тоглож болдог байсан биз дээ. Яагаад болохгүй байгаа юм бэ? Oh my god. Энэ яг 14 минут 55 секундын юм болно. Би тооцоолж байна. Бүтнээрээ хийвэл харин хагасаараа хийвэл 10 минут л болох. Йоо, энэ намайг There was nothing. No caves with volcanoes, nothing. I returned to base. But there, waiting for me, was the lava biome, and Rusty was at the top of the tower. I wrote, "Rusty, what is this?" He came down and said, Rusty, what is this? What is this? What is this? Fuck you, man. What is this? What is Random person who wrote Rusty in the comments. So give the like. Яа. Today I went into 99 Nights to check out the А and in the lobby I ran into, you won't believe хажуу талын айл ирээгүй. only old timers Хаашаа? understand. We started playing right away. He went to get fuel for the fire, but when he pulled the coal out of the sack, I was shocked. I wrote, "Bro, what the heck is this?" Ирээгүй байгаа. I guess he can't forget dead rails. Then he wrote that he was going fishing. I said, "Okay." But when he came back, I saw what he was carrying. A huge 100-ounce carp. He said, "Bro, I swear this is my first time. I thought this fish would last us until the end of our days. I fried it, but when I tried to put it in the Чи хаашаа явчихад ирсэн? Then I told him I was going to the lava biome, and he said he Хөөе. would stay at base. When I got Чи to the lava хаашаа biome, хаанаас явж байгаа? no caves with Чи volcanoes, nothing. I returned to base. But there, waiting for me, was the lava biome, and Rusty was at the top of the tower. I wrote, "Rusty, what Чи is this?" ганцаараа He came давталгаа болсон down and said, "I just wanted to surprise you." I thought, "Damn, prankster." And he said that if the video got 15 Явдаг замаараа тэгээ яваач анд хажуу талын айл ирсэн байгаа юм бол. Rusty in the comments. So give the like. А? Check out the new. Тэр хэнийг Believe it's Rusty Tool 94. Only old timers will understand. We started playing right away. He went to get fuel for the Тэр fire. зурган дээр байгаа юм. I was shocked. I wrote, Манай "Bro, what the heck is this?" He wrote cold. I guess he can't forget dead rails. Then he wrote that he was going fishing. I said, okay. But when he came back, I saw what he was carrying. A huge 100-ounce carp. He said, "Bro, Юу юм шиг харагддаг нэ. I thought this fish would last us until the end of our days. I fried it, but when I tried to put it in the fridge, the game started to crash. Then I told him I was going to the lava biome, and he said he would stay at base. When I got Саяныгаа нэг золбоо гараад явлаа. Яа, за энэ дугаарын бичлэг дууслаа. Ингээ ийм жоохон урт бичлэг боллоо. Би 15 минутаас дээш бичлэг хийж чадахгүй болохоор зарим цаг маг хийсэн бичлэгүүдээ оруулж чадахгүй байгаа шүү. Мэдээрэй. За дараагийн дугаараар уулзацгаая. Баяртай. Дараагийн дугаарыг маргааш хийнэ. Тийм болохоор би 7 хоногт 16 бичлэг хийнэ. Тийм болохоор маргааш саяныгаа би 7 бичлэг хийсэн. Одоо маргааш чинь 16 гэхээр чи 7 дээр гэдэг нэмээ 16 болдог гэлээ. Маргааш ямар ч 16-даа тааруулаад бичлэг хийнэ. Bye..